Hi guys. 때는 보든 보디기지. 때리긴 똑같지. 때문에나. 자, 오늘 처음 라그르프트 2. 수희 우이든 유유 없음 배. 파트 2. 파트 2. Яаж бас хүний нутагт суранга хөтлөө ажиллаж олсон мөнгөө өрсөн бэ? Хүн ер нь хүн болох ямар ер нь хүн ер нь ямар шуналтай юм тийм. Хүн ер нь ямар хэрэгцээтэй юм бэ? За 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 бай давэ. За за за. Ан бай давэ гэдэг хасдар утга. Бай давэ. Бай давэ. Аа ингээд шууд шууд аваад эхэлчихье те. За энэ хамгийн ихэд гарна тарлаа. Манай гэрт ер нь за ер нь л эмхтэй хүмүүс тулхдаг асуудал тийм. Чам чах ус боох ус байхгүй. Үу би над чи боох ус эрэхтэй болоод авсан шүү. Тэгээд ийм пүдэний ийм хөөрхөн усны боолт авсан байлээ. Энэ ганц 2 доллар л болох тий. Үй 329. Ганц 2 доллар дөрмшлороо. За над чи 4 доллар гэсэн үг. За ийм усны боолт солонгос биш ээ. Япокано. Япокано. За. За энэ тавчин. За энийг бол өнөөдрийн шинэ бодлоо автагаа ингээд нам хийгээд бас тэмдэгт авсан байгаа юм. Энэ нутагт чинь ийм дөрвөлжин ууцтай ийм айтайхан тэмдэгт болчих яасцсан юм бэ? Энд гэхдээ яг монгол шиг амар гоё байхгүй маа. Хүн юм ер чадтал хараа тодорхой юм. Юу манай монголын тэмдэгнүүд амар гоё ингээд хууц нь гоё тэгээд ийм ер нь л гоё. Энгийн тэмдэгнүүд дандаа ийм тууш шугамтай дамбайсан нэг сэн зэн тэмдэгнүүд байдаг. Тэгээд ийм хоёр дэвтэр пүүдэн маань олж сар тоже жаадас. Тэгээ бас оо юу дүүц байгаа юм дэлгэлчлээс. Аштай. Таа данзарч байгаа хөлтөөр майкрофон. Андрес ажилсан байхстай. Нөгөөх нь маань бүр бүксний итрээ заяа. Хаанаас авснаа хэлчихээ. Амазон. Амазон аас үү? Хоёр ерөөхд амар үргэлж бас их дэмждэг brand bash Amazon and Tarje. Tarje. Amazon. Wow. Marionette. Marionette. Тэгээд энэ хайрцгэнэ. Ингээд тарилж. Тэгээд энэ маань Best Buy-с авах гэсэн энэ маань $300 гэж 290 гэжсэн тийм. $299. Тэгээд Amazon дээр за Amazon дээр энэ болохоор 200 хэдлээ болоо. Тэгээд зааварсаа бүх юм нийлээл нэг $270 орчим доллар болсон. Тэгээд ер нь нэг хоёр бити-битигээр навсан. Тэгээд айгүй үнэтэй худалдаа авалтасан. Гэтэ нэг таалагдсангүй юм нь уцлууга нөгөө нэг холбогчоо заавал ийм юм уу холбогчтой холбох хэрэгтэй байт юм ээ. Тэгээд юу юм биш тийм. Тэгээд энэ нэг юм хөөрхөн энэ тэнд явж ах. Тэгэхээр айгүй хөдөлмөрч гурлын энэ бас тэгсэн гэлэх юм байна. За тэгээ дотроо өчнөө бол нэг юм сэксгэр харна. Хүүе хоол энийн хүүе оманд юу энийн хийх стресс юм гээд. Тийм сэксгэрэмтэй тэгээ ашиг шиг юм гэсэн юм. Ийм жижигэн юм бүрхэн залгууралттай тэгээ нэмэлт юм байна. За тэгээ энэ бол энийг өөр өнөөдөрхөө аваа тэгээ одоо ингэ шууд ашиглаж гин. За энэ бол үнээр амар гоо хөдөлтөө авалт. Road Gate branding wireless microphone ага. Гэтэр угсаа нэг амар удаа ирсэн тий. Янаас гарч та. За, за эндээс чи нэг өөрө танилцуулчих. За, өөхөд бол би амар солонгос төлөөр орсон. Тэг солонгос төлөөр ороод би гарахсан чинь ингээд зүгээр гарч чадахгүй байсан. Ямар нэг юм хэрэгтэй юм бэ? Бас олё гэж бодоод бас. Үсэндээ цус. Бас ингээд та бална л. Аа, ингэ татдаг. Энэ ч тайгуу датгүй нэртэй юм тий. Зүгээр болны үртэй юм солонгос мист. Гэтэ энэ үйлчлэх үг нь бол сайн мэдэхгүй байна. Ямартайч сайн болгохдаг л гэсэн сайн мэдэхгүй байна. Тэр ийм их хэрэгэлсэн юм шүү дээ тий. Гэтэ энэ яг одоо зүгээр ягаад гэхээр хэрэглээд өгд юм байна. За дараагийн энэ за усны бүтээл юм ярьчих усны хэмнүүдийг ярьчи. За энэ бол хүн хэдэр авсны хам ярьцсан шүү дээ. За энийг болохоор би такс махста нэг 20 доллар авсан. Ямар гом тавц. Ну партнер дээр би нэг үсэндээ ийм илгээд тэгсэн чинь ингээд миний хуйх бүр аим хуурашад бүр ингээд угаангууд бүр ингээд 00 том байж ийм том том нөгөө хагшиг тэгээд ийм том том цагаан юмнууд бүр ингээд хуух маань ингээд хэрчтэй хуурж унаад ёо бүр үнэхээр аимшгтээс намайг хилээрүү явахд бүр ус маань тийм байдалтайсэн. Тэгээд би үсэндээ эрчимтэй арга хэмжээ авахар шидээд энэ Christian S гэмүү ийм брендийн зүгээр харж харж байгаа л TikTok үзч мэдж байгаа л тэгээд энийг амар сайн гэхээр ийм хуухны scrap авсан баггүй юу?
Тэгээ энийг бол нэг энэ жоох үнэтэйс юм аа. Энэ нэг 20 доллар авсан байна. 20 орчим доллар авсан. Ийм усны. Тэгээ энийг хэрэглээд хинаг бас юм уу? Тэгээ зүгээр болсон. Тэгээ энэ скрабыг хэрэглээд тэгээ миний шампунь угаас тогрохгүй байсан болохоор тэгээ энэ угаасаа энэ Аяксин бол үнэхэр гоё юм билээ. Аяксин гэж хэлдэг үү? Неоксин гэхгүй л үү? Аяксин гэх тээ. За мэдхгүй мэдхгүй ямар ч тач ийм нэртэй нэг юм. Энэ нь ихтэй монголчууд сүүлийн үед амар хэрэглээд байна. Ингэнэл их гоё юм билээ. Тэгээ энэ cleanser тань тэгээд ийм шампунь хоёр авсан. Тэгээд энэ хоёр бол за ямар ч тийм энэ гурыг би ингээд авсан чинь 80 доллар болсон. Тэгээд ер нь бол тэгээд миний үс зүгээр болсон. Тэгээд угаасаа л үсэндээ юм чинь бол аль сайн сайхныг хэрэглэх хэрэгтэй. Тэгээд ийм юу авсан баа. Энд би энтэй хамт нөгөө нэг амрын бэлтэн бэл 50 доллар аа тэрийг уугаад басчих. За. За. Яй. Тэси дараа. За, одоо болохоор би маш үнцэнтэй хэлдэг болт үзэж ярьж байгаа. Тэрхүү дараа. Аа, та нарын харж байгаачлаа. Шилэг маань огцон сайжирсан баа. Тэргээд brand new iPhone 15 Pro интригэнт. За, тэгээд энэ болохоор хайрцгэнэ. Биш туцаараа бичлэг гэж болохоор хайрцгэн харуулчих. За, тэгээд өрхөн хөдөлмөрөөр оо бас ашигтай цахан гоё мэдэмж тэмгэлээ бас ашигтай мэдэмж тэмдэг байна тийм би энийг бас мутанд тахаар сонгоо үзсэн тэгсэн чинь надад интерфейс ураг болсон надад сүлжээний лог болсон тавталж байгаа тэгээд нөө айфон аа дөрөв ингээс нөө бас проблем асуу тэгээд айфон апп дээр нөө цаалт болсон уцаа буцах тэгээд би чинь ойлгомж өгөөд бүтэгийн айфон 15 нь амар халаад тэгээд бас жоохон хэврэг болсон гэсэн ингээд яагаад энэ дэвлэхээ шийдээд тэгээд буцаах гад буцаагаад айфон 14 Pro Max юм уу яа гэж бодсон чинь юм best buy гэдэг энэ дэх зүйл дээр хаах байхгүй сахгүй тэгээд байгаа газрын дандаас үжиг логтой тэгээд за дуустаас гэлтээд юм цаа хэлж үзэх шийдсэн тэгээд стил юм жоохон хааж байгаа юм тиймэрхүү байгаа юм камер гоосон гэсэн жоохон стил юм байгаа тийм би ихэд амар өнгөрөлт утас ажиллаж байгаа юм бас хэрэгтэй байхгүй тэгээд энэ дэх хэвчний нэг юм байна зөвчөнд дээрсэн. За дараагийнх нь болохоор оо энийгээ би нэр юус штэ. Энтэйгээ нийлээд 1200 үедээр авсан. Энэ нөгөө үнэтэй silicon case. Гэтэ энийг нэг авчихад үнээр хасан хамгаалт юм билээ. Утсаа ингээ хичнээн унгасан ч гэсэн яг case нь өөрөө ингээ ямбигаад утсан зүг зүгээр ажилтдаг. Тийм болохоор за хат юм бэ гэж бодоод тэг авцсан байгаа. Тэгээд бас энэ heart and band за ингээд бас оюутан хүн өөртөө бас MacBook зориулсан байгаа. Хичээл ихэд ер нь MacBook Air-ийг хүмүүс аймагт үлдэх юм лээ. Тэгээд энийг сайн судалж байгаа. Тэгээд Air-ийг авсан. Би сама татар гэсэн. За тэгээд би MacBook Air Air-ийн дээдлийн амар энэ би Air бас Water амар энэ. За ингээд энэ миний дуртай өнгө байсан байгаа. За тэгээ дагаад дараагийн хэлцүүлээ өвчий. Magic Mouse авсан. Бүдгийнх. Нэгэн доллар авсан. Чин 90 сэдэн дэлээд ямар үнэтэй юм бэ? Дагаад гэрсэн тий. Амар нэг махрын Apple юм байна. Амар том. Практик майнер. Угсаад хэлэлтэл хийх хэрэг байна шүү дээ. За. Энийг бол миний зураг мурагнаас хүмүүс зөндөө харсан бах уу? Зүгээр энэ юм өлөөлөл юм гээд нөгөө миний өмнө авсан гэдэсэн өмдний брендийнх. Биш би хоо юм дээр юу юм шүтэлүүлэх юм нөхөн юм зүйл ярьчихдгүй л. За тэгээд өмнө нь удаа чи хойло баах хувц ярьсан чи баах эд материал яриад байгаа одоо. Тийм. Тэгээд энэ ингээд зүгээр нэг такстайгаа нэг 40 эд доллар малэр л авсан баг. Хэлээ дараагийн бичлэгэнд баг шүүр надад өгөх юм шиг. Шунлагт шулан болно гэж шулан болсон. Хөөе. Тэгвэл Монгол даяар шүүртэй шулмнууд нискетийн заа юу угаасаа л эмхтэй өнгөлдөгч яа тийм бэ яа тийм хэрэглээгээ мэджил байгаа юм чи та нар зүгээр тэгээд үрх үрмээр явбал үр заа юу яа тийм за энэ бол зүгээр л хаасай гуу дотор нь цүнхээ хийгээд үрэд явдаг хувцаа хийгээд бүх юм аж хийгээд үрэд явхад амьд дотор нь цүнхээ хийгээд цүнхөөрөө оног жижиг цүнхээ үрэд тэг ийм хөөрхөн зүгээр л ийм төөт бай даав материалтай энэ бол зүгээр л амин хөөрхөн болохоор бас сайшин тавьчих хичээлийн маань хэрэгс энэ яриа зэрлэг явчвал энэ өнгө өнгө амар гоё гардаг миний мөрөөд өөр нөгөө нэг энэ дэвтэртэйгээ хамт харшаа ороод авсан байгаа. Таршигаас хидээр авсан чинь энэ бас жоох үнэтэй шүү дээ. 10 10 гарна даа. За. За энэ бол ийм blazer байгаа. Энэ болохоор Zara-гийнх нэг 76 $7 авсан. Тэгэд энийг авахсан шалтгаан гэвэл
би ингээд тахааны бизнес конференс дээр хуулсан баггүй юу? Найзлагаа. Тэгсэн чинь ингээд яг энэ бизнес кэжуал хувцс үзсэн чинь ингээд ер нь насаараа ойт явцсан болохоор одоо тийм янз бүрийн бизнес кэжуал хувцсчаар хувцс ер нь байдсан билий дандаа юм чөлөөт стилийн тийм. Тэгээд тэгээд яг тийм болохоор заныг блейзер бол байхад тэгээд миний хуучин блейзер нь амуу болсон юм цагаан байгаа гэдээ яа ч миний стил өөрчлөгдөв тэд нар минийх биш болсон болохоор одоогийнхаа стил тааруулаад ийм тийм мэдээж би авсан чинь пүүдэг явах гэсэн үг. Гэтэ пүүдэг юм бол пүүдэг юм, миний юм бол төмний юм байдаг шүү. Энийг бол би хэлчихээн. За тэгээд ийм хөрхөн хөө хөө ямар бүдэл юм бэ? Дуруу гэдэг ихэл намсаа ингэж байгаа юм аа. Ямар бүдэл. Тэгээд энэ болохоор би сэтгэл айгүй ханавчтай, айгүй хөрхөн материалтай ингээд бас нэг юм мууха биш. 76 доллараар заагаас авсан. Тийм байна. Хүүе, excuse me. Маус дээр маш суулцсан байх. Бүксөрөө, бүдэн бүксөрөө. Хам мууха бүдэл юм би. Бүдэн бүжил бүдэл гэж болох шүү. За. Энэ би нэг Монголны газар хүмсэхний хэм хийлэгдэг гэж хараад историгаа ингээд үзчихсэн чинь миний тэр Монгол хүмсэхний хэм хийлэгдсэн зураг гарч ирээд бүр амар гоё би энэ тэр зургийг нь. Тэгээ би тэрнээсээ үнслээд угаасаа энд тэгж хийдэг газар байхгүй болохоор би өөрөө хийж үзье гэж бодоод Amazon-оос ийм хүмсэхний хэм өөрөө авсан тэгээд хийж үзсэн. Гэтэл би айгүй муу хийцэн угаасаа анхудаа үртэйсэн болохоор тэг ингээд гарч мараад одоо жоохон ингээд сонирн болцсон. Тэгээ энийг болохоор нэг 30-40 доллараар авсан. Ямар удаан? Тэгээд хөөе. Би нэг хадад дой dark юм brown chocolate авсан байна гэж бодож ойлцсан. Гэтэл юм өлөн байж байгаач. Юм болох нь л идэж байгаа юм гэж харагд. Тэгээ энэ нэг юм хөөхөн дотроо заяо. Нэг юм жижигэн пинцлийн шиг шиг. Энэ араа. За тэгээ амар гоё цацлт. Тэгээд энийг бол гэтээ одоо би цайн бичлэг үзэж байгаа. Энийг дахиад үүртэй хийж үзье гэж бодож байгаа. За энэ бол энийг уудтай авалт байна. Тэг энэ болохоор жиш чимэггүй. Дараа нь үүртэй хийж юм шиг. За за мэдгүй. Тэгээд энэ нэг юм зүгээр тос авсан. Хэдэн төгрөг баримсан? Энэ 40 доллар лөө 50 доллар гэсэн. Гэтэ яг бол сэтгэлд нөх юм хүрхгүй байгаа. Гэтэ энэ өн Японы юм тагаа төрөх холид төрөх гоё юм байл шүү. Тийм ээ. Холид би холж төрөхөөр өглөө миний арьс бүр. Тэгээд би бол дараа нь ямар ч зүйл судалж байгаа дүр арьсандаа айгүй үнэтэй, бүр амар сайн бүтээгдэхүүн аа гэж бодож байгаа. Тэгээд энэ бол надад нэг ч амар таалагтаагүй. Зүгээр л гоё хэрэгэлж болохоор. Тийм савн өнгөн амар хүрхэн. Тийм л цацаа. Гэхдээ бас нэг гадуур мадуур хоол мол идэж энэ дүр болоогүй те. Айгүй томоотой. Ганцаараа юм ичсэн. Тогоо Starbucks-ын мөхсөд бат юм. Тэрсэн цаг. За за тэгээд энэ удаад бас амжилттай нэг л хувцас авсан. Оо, гутлын тамир. Хүү е бүр. Үш, энийг тэгтээ энэ үгэн дээр би эндээс эхлэв. За хичээ. За. За энэ нь болохоор ер нь мэтэлэг худалдаа авалтууд энийг би нэг 1000-аас захиалж авсан. Ийм зүгээр л юм ингийн хөрхөн хар хилэн мэт үгүй элгэн материалтай юм бутал. Тэгээд энэ болохоор 99 доллар гэсэн. Тэгээд мэтээс хямдраад хямдэрсэн байхт нь авсан юм аа. Нэг 40 биш нэг 50 доллар юм болоо авсан юм. Тэгээд одоогор бол нэг ч өмсөөгүй байгаа. Тэгээд өмснө. Нэг халуун өмснө. Миний халуун За. За энэ болохоор ихчээ маань худалдаа авалт. Гэтэ энэ бол минийх. Би энийг дүүсдээ авах зүгсэн юм. Миний early birthday gift бага. Бүдээ бол амжилтгийн баяраар төрсөн учраас ийм хөрхөн мэртэнс. Угсаа хата удирлал нь болсон болохоор өмсчихдээ гэд авч гисэн бага тийм ээ. Тэгээ би ингээд өмсчихсэн чинь өнөөдөр нөгөө нэг мэдээж угсаа мэртэнс авч эхний хитэн угаса сар угаса цусаа үздэг гэж. Тийм тэгээд алддаг. Тэгээ өнөөдөр би бас эхнийхээ алхмыг хийгээд бас хөлөө олголчод ирсэн. За тэгээд юм байна. Энэ нэг 200 доллар. За баярлаа. Ат 200 доллар төгс мөсөд байгаа зүйл юм. За энэ бол за ингэ харж. Тасман тавьчихгүй. За энэ болохоор бас төрсөдийн бас early birthday gift байгаа. Бас өнөөг юм бэл.
маань бидлсэн байгаа. Тэгээд энэ хоёр ч гэдэг намайг юу ийгэл готлон өсөд ингээд хол яваа гэдэг. Готлоод лавж гэдэг. Тэгээд одоо үгүйс ингээд өлтрөл нь. Тийм угасаал хэрэгтэй болохоо тэгээд бас маш хэрэгцээтэй гоё satisfied бэлэг байл байгаа. Тийм тэгээд надаа нөгөө борн нэгдэг болохоор би хаяа бас кодыг шэйл гэж болгох та энэ харын өмсгий гэж таа. Бас дөгөл. Оо яа. Эн бас боруу юм ичлэгч. За энийг би хамт явж авалцсан. Энэ нэг дуун $20 болоод тэгээд би студентийнхаа хөнгөлтийг ашиглаад 10% хөнгөлт аваад. За баяр хүргэе. За тэгээд би 100 дөнөө бийг нэг дөнөө 100 дээр авсаа баярлалаа. Би бас хөнгөлтөнд хувь нэмрээ одоо оруулсан байгаа. За баярлалаа. Таны хувь нэмэр чинь бас их мэдрэгдэж байна, үнэртэж байна шүү. За за тэгээд ер нь битэрийн яг сүүлд хийлийн бичлэгнээс хоошоох арслан одоо худалдаа авалтууд нэг иймэрхүү байна. Тэгээд өнөөдрийн маань энэ багнахын бичлэгтэй хамт өгсөн биш тийм одоо баг 20 30 минут болчихлоо шүү дээ. Хурд юм байна. За за өнөөдөр маань ингэж бичлэгтэй хамт байсан та бүхэндээ бичлэг тэгээд та хэд битэр өмнөх бичлэгнүүд их юм уу гэдэг нэг юу уу гэдэг нэг юу яаж яриад байгаа юм бэ гүлгөө? Яаж яриад байгаа юм бэ? Өөрөөр хэлвэл та юугаа хэлээд байгаа юм бэ? Ямаа цагаан юм бэ? Юу хэрэгтэй штэ сайн. Тэ. Хийдэ өс чи юм гарсан зулгач шиг ингэж ярих юм бол тэгэхгүй юм уу? Тэ би ин за нэг нэг гоо. Би нэ на. Юу яриад байгаа юм бэ? За за би битэрийг дахаарэ. Тэгээд үгүй юу загнаад байгаа бэ? За тэгээд битэрийг бичлэг үтсэн бол subscribe дараарай. Лайк дараарай. Битэрийг follow хийгээрэй. Тэгээд би их чинь том би таних чинь үстэ. Энд дүүн. Том би таних чинь. Адонос. За за за. Bye guys. Яг л гоё. Баярлалаа.